Энэ борлаагч манай одоо биш л байна да. 109 рүү залгаж хэлье да. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлага 109. Төв аймгийн Жаргалант сумын шинэ уснаас 2016 оны 9 сарын 11-ний үеэр 100 гуянда босоо хатан сүйх тамгатай хээр азрахтай 18 тонны адуу алдсан. Дотроо ижил тамгатай сааралгүй саарал эр даахтай, хулгүй чойнодон тамгатай боргүй хүрэн охин унахтай, ижил тамгатай цагаангүй цагаан цоохор шүдлэн байдас, ланзан тамгатай улаан бууралгүй 100 гуянда хас буруу урд хаандаа чойнодон тамгатай хулгүй охин хонгор унахтай, ширээтэй зуузаа тамгатай шодон бууралгүй дармал аа өсгөн тамгатай хүрэн халзан байдас, ширээтэй сартай чойнодон тамгатай саарал байдас, ижил тамгатай хээр байдас, халтар байдас, шарга байдас. 100 гуянда чойнодон тамгатай хүрэн эр даага алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 88 20 65 34. Сэлэнгэ аймгийн Орхонтуул сумын Хужиртын амнаас 2016 оны 8 сарын 30-ны үеэр буйлан тамгатай хүрэн азрахтай 7 тонны адуу алдсан. Дотроо задгай чандман тамгатай бор байдас, ижил тамгатай 2 хээр байдас, 9 тоо дотор загсан тамгатай хүрэн байдас, тамгагүй охин хонгор даага алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 95 11 38 82. Төв аймгийн Бүрэн сумын 2 дугаар баг 7 булгаас 2016 оны 8 сарын 12-нд хос арвай тамгатай буруу үндэсэн дэлтэй зөв чиг хугарсан улаан хэр азрага, буруу харсан бундан тамгатай хоёр нүд цэхэр, шөвгөн хөхөлтэй засмал дэлтэй шарга халзан морь алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Утас 98 99 97 89. Хэнтий аймгийн Батноров сумаас 2016 оны 1 сарын эхээр тамгагүй хүрэн зэрд соёолон үрээ, тамгагүй хар шүдлэн байдас. 2016 оны 6 сарын 10-ны үеэр тамгагүй сүүл алаг дөрвөн шийр цагаан хээр алаг морь, тамгагүй хөх саарал хязаалан үрээ, тамгагүй хар хязаалан үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 94 57 68 41. Төв аймгийн Сэргэлэн сумын Үлийн давааны урдаас 2016 оны 8 сарын 4-нд саран дэвсгэртэй чандман тамгатай халтар охин даага, хас тамгатай халтар даага, ижил тамгатай хул даага алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 91 тэг тэг 93 11. Өмнөговь аймгийн ноён Сэрвэгийн зааг цагийн худгаас 2016 оны 7 сарын үед зүү гуянда англи эн үсгэн тамгатай хар халзан морь, ижил тамгатай хээр морь, хүрэн зээрд морь, монгол бичгэн буу тамгатай хүрэн зээрд морь алдсан тул баттай сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 91 18 тэг 3 94. Төв аймгийн Сэргэлэн сумын Эрдэнэ уул орчмоос 2016 оны 7 сарын сүүлээр зөв гуянда арлан тамгатай хар азрахтай 26 тонны адуу алдсан. Дотроо ижил тамгатай том дэлтэй сааралгүй эр унахтай, дөрвөн шийр цагаан шарга алаггүй цавдар зээрд морь, дэлтэй саарал морь, цавдар халзан морь, гурван нүдний чандман тамгатай дэлтэй жороо хүрэн морь, хүрэн аллаггүй алаг унахтай, эм тамгагүй хонгор алаг шүдлэн үрээ, эм тамгагүй хул саарал алаг шүдлэн үрээ алдсан тул баттай сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 95 72 66 32. Архангай аймгийн Хайрхан сумын Асгат багаас 2016 оны 7 сарын 5-ны үеэр эм тамгагүй шарга даага, халиун даага алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 96 22 16 58. Төв аймгийн Сэргэлэн сумын Иргэн уснаас 2016 оны 8 сарын 25-ны үеэр хас тамгатай хар морь, ижил тамгатай хул морь алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 11 27 96. Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын Нугаар багаас 2016 оны 8 сарын 25-ны үеэр бундан тамгатай хээргүй, тамгагүй халтар даага алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 11 38 10. Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын Нугаар багаас 2016 оны 9 сарын 19-ны үеэр цагаан үсэн хүрээтэй т үсгэн тамгатай цагаан боргүй, ижил тамгатай улаан бууралгүй, бэлэвсэн хулгүй, шин дарсан цагаан усан нар сар дүл тамгатай хээр морь, ижил тамгатай гурван унаг алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 22 40 83. Булган аймгийн Бугат сумаас 2016 оны 9 сарын 10-ны үед зөв гуй хаандаа Монгол бичгэн сүү тамгатай бор ягаан үрээ, ижил тамгатай бор ягаан соёолон үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 тэг 8 47 45. Баянзүрх дүүрэг хонхроос 2016 оны 8 сарын 13-ны үеэр дан саран дэвсгэртэй гал тамгатай хонгор халзангүй алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 тэг 6 24 13. Эрдэнэтээс 2016 оны 8 сарын 12-нд цагаан үсэн дөлтэй чандман тамгатай эрлийз хонгор хязаалан үрээ, зөв гуянда дормон тамгатай зөв чиг цуулбар эмтэй сартай шар хэр хязаалан үрээ, эм тамгагүй бор хээр даага алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 тэг 8 тэг 8 95. Булган аймгийн Хангал сумын их хөтлийн өвөр 4-р подионоос 2015 оны 9 сарын 1-ний үеэр зөв чиг цуулбар, зөв гуйны доохон чойнодон тамгатай хул халзан морь, ижил эм тамгатай хамар цагаан хар хүрэн морь, ижил тамгатай цагаан шарга соёолон үрээ, зөв гуянда саран дэвсгэртэй гурван нүдний чандман тамгатай сартай хээр үрээ алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 35 78 тэг 6. Баянзүрх дүүрэг Улиастайн гурвалжингийн амнаас 2014 оны 6 сарын. 22-нд сэрээ тамгатай цагаан дэлтэй сартай шарга үрээ алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Хуудас 88 54 90 тэг 8. Сэлэнгэ аймгийн Баянгол сумын Баруун хараагаас 2016 оны 6 сарын 10-ны үеэр ширээтэй Эрдэнэ тамгатай халиун соёолон азарган үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Хуудас 95 51 14 14. Говь-Алтай аймгийн Ногоон харихны өрөөс 2016 оны 5 сарын дундуур Түүд маа өсгөн тамгатай бор саарал шүдлэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Хуудас 99 тэг 1 76 99. Төв аймгийн Сэргэлэн сумын сэрүүнээс 2016 оны 7 сарын 25-ны үеэр тамгагүй зээрт шүдлэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Хуудас 86 тэг 6 50 50. Говь-Алтай аймгийн Дээд бэл Ногоон толгой орчмоос 2016 оны 7 сарын 9-ний үеэр галтай чандман тамгатай дэлтэй цавдар соёолон морин үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Хуудас 99 тэг 4 84 79. Говь-Сүмбэр аймгийн Сүмбэр сум Хэнтий аймгийн Дархан сумын заагаас 2016 оны 4 сарын үеэр зүү гуянда чойндон зүү хаандаа хээ үсгэн дотор хас тамгатай жижиг хээр үрээхэн азаргатай 5 тооны адуу алдсан. Дотроо ижил тамгатай хулгүй хул даахтай хул үрээ хул байдас алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Хуудас 91 91 74 92. Төв аймгийн Лүн сумаас 2016 оны 8 сарын сүүлээр хэлтэй чойндон тамгатай буурал морь, ижил тамгатай ухаан морь, шарга морь, халтаргүй, давхар саран дэвсгэртэй нар тамгатай хээр морь, халтар морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Хуудас 99 23 31 75. Төв аймгийн Эрдэнэсанд сумаас 2016 оны 4 сарын эхээр төвд даа үсгэн тамгатай зөв чих онь эмтэй хээргүй, ижил эм тамгатай хүрэнгүй, ижил тамгатай ногттой хүрэнгүй, хүрэнгүй дөрвөн сарваатай алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Хуудас 96 тэг тэг 86 тэг 4. Төв аймгийн Архуст сумын Шунхалаагаас 2016 оны 9 сарын 6-ны үеэр зоосон тамгатай зурвас халзан хонгор морь, ижил тамгатай зөв хойд хөл бэлэвсэн зурвас халзан зээрд морь, түүд маа үсгэн тамгатай буган халтар морь, давхар саран дэвсгэртэй гал тамгатай шарга шүдлэн үрээ, ижил тамгатай саарал үрээ сан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Хуудас 88 11 11 93. Шувуун фабрикаас 2016 оны 6 сарын 27-наас 28-нд шилжих шөнө биелэхдээ шар тарлан гунж, биелэхдээ хар цоохор үнээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Хуудас 99 29 27 тэг 1. Төв аймгийн Борнор сумын хустаас 2016 оны 9 сарын 17-нд Монгол улаан үнээ ягаан бяруутай, бэдэртэй ягаан мухар ортоомон үнээ, бэдэртэй ягаан тугалтай алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Хуудас 91 88 44 91. 61-ийн гарам хөтлийн араас 2016 оны 9 сарын 19-нд цагаан шар алга гунж алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Хуудас 95 60 49 59. Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын нугаар багаас 2016 оны 6 сарын 28-ны үеэр баруун чихт суулбар эмтэй муйлан цэнхэр эвэртэй Алтай үйлдвэрийн хээлтэй бор халтар үнээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Хуудас 88 66 41 90. Төв аймгийн Баянцогт сумаас 2016 оны 5 сарын сүүлээр эм тамгагүй хээлтэй хар үнээ, хээлтэй улаан халзан үнээ, сартай ягаан үнээ, мухар алаг эр шүдлэн, эвэртэй ягаан эр шүдлэн, оодон сүүлтэй хүрэн халзан үнээ, шар алаг охин бэрүү алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Хуудас 88 13 42 91. Баянзүрх дүүрэг 20 дугаар хороо шар холоон барилдын амнаас 2016 оны 9 сарын 17-ны үеэр голдуу баруун чих хөндлөн эмтэй хоёр чихэндээ улаан даавуутай зүүн чих хорголжин эмтэй шар биелэгтэй 100 гаруй хонь хашаанаас алдсан 2016 оны 9 сарын 18-ны шөнө цагаан давааны богдын хөтөл чиглээд явж байсан сураг гарсан. Баттай сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Хуудас 95 29 28 15. Төв аймгийн Баянцагаан сумын хонхор ширээгээс 2016 оны 9 сарын 18-нд зөв чих цуулбар буруу чих урдаасаа ухам эмтэй 200 хонь 50 ямаа алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 тэг 9 25 83. Дорногов аймгийн Ихэд сумын хашаатаас 2016 оны 9 сарын 10-ны үеэр эвэртэй ногоон будагтай буруу чих урдаасаа ганзага эмтэй 40 гаруй тооны улаан ямаа алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 96 48 81 44. Олдсон малын зар. Налаах дүүргээс 2016 оны 9 сарын үеэр хүндэлтэй зуузаан дээр зүрхэн тамгатай хар морь олдсон малчдын лавлах 109. Дундговь аймгийн Гурван сайхан сумаас 2016 оны 5 сарын үеэр зөв гуяндаа хүндэлтэй зуузаа тамгатай хээр морь, зөв гуяндаа давхар дөрвөлжин тамгатай халиу морь олдсон малчдын лавлах 109. Гачуурт дүүргээс 2016 оны 9 сарын 22-нд зөв гуяндаа нар саран тамгатай хонгор үрээ, ижил тамгатай хээр үрээ, зөв гуяндаа чандман тамгатай өсгий цагаан хүрэн морь олдсон малчдын лавлах 109. Гачуурт дүүргээс 2016 оны 9 сарын 15-ны үеэр саран тамгатай бөхтөр цавдар үрээ олдсон малчдын лавлах 109. Эмээлдээс 2016 оны 8 сарын 20-ны үеэр сартай саарал шүдлэн эр үхэр олдсон малчдын лавлах 109. Та бүхэндээ зар сонирдуулъя. Аж ахуйн үйлжилтийн бэлтгэл ажлыг бүх шатанд хангуулах зорилгоор малчид аж ахуйн нэгжүүдийн хооронд бартер солилцоо хийх санал хүлээн авч байна. Үүнд малын өвс тэжээл болон бусад хэрэгцээт барааг малаар солих, нийслэлийн иргэд өвлийн эдэж цагаан. авах санал хүсэлтийг хүлээн авч байна. Малчдын лавлах 109.